Монгол Улсын Хөрлийн гишүүн өндөр удирдлагчийн санаачилгаар за төсвийн 1 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар Сэлэн аймгийн Зүүнгэрийн сүмд Хүлэмжийн аж ахуй хөгжлийн парк өнөөдөр нээлттэй хийж байгаадаас төлөх баяртай бас хүрэлцээсэн та бүхэндээ маш их баярлалаа. Зүүн бүрэн сум боломжтой алсын хэтийн зорилго нь бол хүнслийн ногооны стратегийн сум болно гэсэн зорилтыг тавиад ажиллаж байдаг. Энэ хүнслийн ногооны үйлдвэрлэлийг дэмжиж манай усын хурлын гишүүн өндөр болор маань усын төсвийн хөрөнгөөр энэ төрөө өөрөө хөвгөнд хэллээ. Улсын хэмжээнд анхны том хэмжээний хөдөлмжийн аж ахуй цогцлуурын аж ахуй байгуулж өгч байгаад бас гишүүндээ баярлалаа гэж хэлье. Тэгээ саяхан манай гишүүний санаачлаар бас та бүхэн манай зүүн бүрд төч мэдж байгаа солонгосын өмчөн бүжиг одоо удирдлагууд ирж уулзсан, манай ногоочтой уулзсан. Цаашдаа бол энэ манай ногоочдыг нь хөдөлмжийн аж ахуй чиглэлээр бас хамтран одоо сургалтанд хамруулыг мэрэгшүүлэх гэсэн юм бас ингэж ярьсан. За энэ бол манай мөн л манай өндөр болгох гишүүний манд санаачлаар хийх цааш ажил гэдэг та бүхэндээ хэлье. Ард иргэд маань одоо орлоготой маш тогтвортой ажлын байртай. За мөн одоо манай Сэлэнгээс гарсан одоо брэнд бүтээгдэхүүн. За тэр брэнд бүтээгдэхүүнийг одоо үндэсний хэмжээнд за мөн одоо экспортод одоо гаргах ийм урсгалыг нээх бааз суур болсон одоо том аж ахуй бол өнөөдөр энэ зүүн бүрэн сумаас бол бид нар бас яг ингээд цоорын тавьж байна. 60 хүлэмжээр Монгол улстай бол хамгийн одоо олон тоогоор баригдсан нэг газар баригдсан хүлэмж болж байгаа. Зүүн бүрэн сум болсон Монголын хамгийн анхны хамгийн том олон үйлчлэлтэй болоо гэж. Яг ийм цогц байгууламжийг болоод байгаа зүүн бүрэнгээс болоод өгч байгаа зүүн бүрэн сумаас. Тэгээд энэ байгууламжийг үндсэндээ одоо жишиг сум болгоод тэгээд наад зах нь 250-аас одоо 400 одоо ажлын байраа хангасан ийм одоо жишиг ногооны одоо ийм төв байгууламж болгоод тэгээд ер нь бусад сумдууд руугач гэсэн яг ийм хэлбрээр болоод бид нар шилжээд байгуулад явах ийм төлөвлөгөөтэй байгаа. За энэ барьцсан байж байгаа хүлэмж болоод 60 ширхэг байгууламж барьцсан байж байгаа. Одоо ахаад өшөө ахаад 20 ширхэг байгууламж баригдахаар төлөвлөгдөд бэлдээд байж байгаа. Тэгээд ажилчдын одоо амралтын байртай, тэгээд энд чэнэ одоо ингээд борлуулалтын талбай цэгтэй, сургалтын талбайтай ийм одоо нэгэн том талбай дээр бол бас одоо энэ байгууламжийг ингээд барьсан байж байгаа. Ер нь цаашдаа бүгдэмдх солонгос улсын одоо мэрэгчлүүдтэй бол хамтарч одоо энэ зуны хүлэмжийг бол бид нэр өвлийн хүлэмж болгоно. Өвлийн хүлэмжийг бол маш ухаалаг хүлэмж рүү шилжүүлэх одоо ийм одоо үйл ажиллагаан дээр бол бид нар хамтраад ажиллах гарын үсгийг бол үзэглээд бол бид нар ажиллаж байгаа. Бид манай Сэлэнг аймаг өөрөө хүнсний ногоо болон газар тариалангаар улстай тэргүүлдэг Монгол Улсын үндэсний аюулгүй байдал хүнсний одоо бүх хангамжийг хийдгээрээ яг энэ цагт бол ийм нартаа сайхан өдөр бол бүх хүмүүс ажилтаа байгаа. Яг энэ цаг үед бол Сэлэнг аймгийн ард бид бүгд бүжгэлтэлтэй ажиллаж байгаа яг энэ цагт бол таарж байна. Хэмийн бордоо байхгүй яг цэвэр органик төршин дээр ургуулдаг эко одоо манайхны ярьдаг эко хүнсний ногоо гэдэг бол одоо энэ хөдөлмжийн цогцлороос бий болох юм аа. Ярн манай ногоочдод маш их таатай байгаа. Юу гэхээр манай ногооч дандаа ил хөршин дээр тариалт явуулдаг байсан бол одоо хамгаалагдсан хөршний энэ одоо гадар тариалангийн ажиллагаагаа эхлэхэд бол маш таатай нөхцөл бүрдүүлж өгсөн. Тэгээд дахин дахин өнөр болох гүшүүнтэй баярлалаа. Үнэхээр энэ бас энэ сум орон нутгийн энэ онцлог байдлыг хараад улсын төсөвт санал оруулаад бүхэл бүтэн цогцлорыг бариулж өгч байгаа үнэхээр манай амжилт бүрэнчүүд их таатай байгаа. Сэлэнг аймгийн ерөнхий гишүүн таатай байж байна. Тэгье. За баярлалаа.